А юу яцгаана? За маань хайцгаа. Өнөөдөр миний бичлэгтэй хамт байгаарай. А бэж. 届いたりしたらいいのにな。そしたらね、二人でどんな言葉を放とう。消えることない約束を二人で少し暖房しようか。いよう。 Гарч ирсэн одоо яг тэр газар руу явах чинь тэр газар руу гэхээр одоо сонирхолтой жиж магадгүй гэж одоо бас тэр газар гэж ярьчлаа шүү. Ямар ч тэр газар руу явах. Япон шинжлэх ухааны сургууль юм билээ. Тэр хүүхдүүдээс нэг хэдэн асуулт бас асуусан. Аа, бид нар манай сургууль болохоор Япон сургууль, ерөнхийдөө шинжлэх ухаан талтай жоохон давуу талтай. Тэгээд бас одоо Баярлалаа, ойлгож байгаа тийм. нөгөө нэг ирээдүйн entrepreneur гэсэн хөтөлбөрөөрөө ингээд өөрийн гэсэн бүтээл хийгээд тэгээд тэр газарчлаа явж байгаа байхгүй. Тэгээд тэр бүтээл нь болохоор ингээд Япон хэлний үг, үсэг болон үг цээжлэх тийм карт гэхгүй юу. Тэгээд тэр нь болохоор хажуудаа бас хажуугаар нас ингээд тоглоом болгоод үзсэн болохоор ингээд юмнуудаа чэйжлэх дээр нь илүү амар амар хэлбэр болсон. Сурсныхаа дараа яа гэрлээ. Хамгийн ичиг гэсэн бас. Ямар ч тийм чамаас асууж. Тэгээ сургууль одоо яа гэсэн бэ? Аа, нөгөө нэг сая Японоор руу нэг сарын сургалтаар явсан байхгүй. Тэгээд тэндээ ингээд сурсан зүйлүүдээ ингээд одоо саяны хийсэн картаараа ингээд үзүүлж байгаа байхгүй юу. Ингээд тэгээд бусдаа бас ингээд сурсан мэдлэгээ түгээе гэж одоо тэгээд түгээж байгаа байхгүй. За тэгээ би бас үлдээ юм а та хэдийг бас олоод таслаа. За тэгээд та хэдийг бас бичлэгэд орсон нэг баярлалаа гэж. Өөрийнх нь хаалгаар нь орсон шүү дээ. За дүүг нь нэр бас юм билээ. Банзш нар үрт. За сургуулийн нэр. За тэгээд дүү нартайгаа амжилт хүсье. Тэгээд сургууль соёл өндөр амжилтыг хүсэж байна. За баяртай. Мөн шүс үеийн